Сая чуулганы завсарлагаар хөдөө орон нутагт ажиллаж хэд хэдэн 10 гаруй багийн иргэдтэй уулзлаа. Тэгтэр яг энэ төсөвтэй холбоотой асуултыг хамгийн сүүлд асууна. За, Эрдэнүүрэн сумын Намардсан багийн Сүхэн ман Мэндбаяр гэдэг хүн энэ цагаан чулууд гэдэг Намардсан багийн газар Баян Улгийн аймгийн Толгой сумын нутагт орсон. Эцэг дээдсээсээ өвлсөн энэ нутагтаараа амьдарч болохгүй хөөдөг туудаг ийм одоо явдал байна. Эн дээр арга хэмжээ авч өгөөч. Оюрдын садаа энэ үндсэн хуулийн өөрчлөлтөөр энэ нутгийн засгийг тогтоох асуудал ямар эрх мэдэл засгийн газарт ирсэн бэ гэдгийг энэ одоо Мэндбаяр гэдэг хүний асуултанд хариулж өгөөрэй. За, хоёрдугаарт нь Алтай сумын Алтан гац багийн иргэн Дашгүй өгч хувийн сургууль ихтэж залуучууд болсон болоогүй одоо хот руу явж энэ залуу малчд цөөрөх ийм үндэсэл бий болж байна. Тэс мэрэгчлэрээ ажиллахгүй тэгээд нэг юм хотод нэг үйлчлэгч худалдагч хийдэг ийм ажил ийм зүйл бий болж байна. Тийм учраас энэ хувийн сургуулийг цөөлөх талаар чанартай боловсруулалтыг эзэмшүүлэх талаар ямар арга хэмжээ авч байгаа вэ гэдгийг асууж байна. За, 3 дугаарт нь Үйн сумын Хүүтэн дулааны бэлчир зусж байгаа Жаргалан багийн Сихрийн Бадрах гэж хүн цар тахлаас манай улс амжилтад авч байгаа бол энэ дамж байгаа ганц үндсэн зүйл бол Монгол малын мах сүү юм аа. Тийм учраас энэ одоо үеиг дайлимдуулаад энэ махыгаа сүүгээ ялангуяа махыг одоо дэлхийд сурчлах энэ ажлыг одоо маш сайн хийх ёстой. Ингэсний үр дүнд мачтын орлого нэмэгдэж илүү одоо сайн төвшөнд амьдрах боломж өрднээ гэж хөдөө жоохон сайдаас асуулгаж байна. За, Дууд сумын Шивэр багийн иргэн Чооргийн овогт Төрбот гэж одоо 80 настай хөвшин буурал хүн байгаа. Тэгээ энэ Дууд сумын Халзан бүрэгтээ уулыг ухахаар одоо Сод Маргад гэж компани 2008 онд хууль бусаар лиценз авсан. Тэгээ энэ жил одоо лицензийнх нь хугацаа дуусч байгаа. Энийг сунгахгүй байх талаар одоо энэ уул уурхаан сайд анхаарал тавиач. Буйн толын ихийг бузартуулж байгаа. Энэ одоо лицензийг цуцалж өгөөч гэж хүсэл тавьж байна. За, тавд нь энэ нэрээ нотолсон төрийн албан агч асуулгасан. Сонгогдоогүй их хурлын гишүүдийн тойрогтой тавьсан хөрөнгө оруулалтыг хасж байна. Өөрөөр хэлбэл Батнасан гишүүний тойрогтой тавьсан хөрөнгө оруулалтыг хэд хэдэн төсөлтөөр хассан байна. Энэ чинь бас тухайн үедээ бас энэ их хурлд сонгогдож энэ засгийн газрыг чинь байгуулж өгөхөд үүрэг гүйцэтгэж байсан ийм одоо гишүүний нэг. Гэтэл өнөөдөр яагаад энэ хүний тавьсан тэр ард түмнийхөө төлөө хийсэн тэр хөрөнгө оруулалтыг хасж байгаа юм бэ? Энэ дээр тайлбар өгөөч гэж нэрээ нь утсан төрийн албан агч асууж байна. Хүрэл Батар сайд асууя. За, баярлалаа. За, хэлээ Оюутан сайд. Хурлын дараа энэ төсвийн тодтгол хэлтэж хаад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нутаг дэвсгэрийн нэгжтэй албаатай асуултыг хариулах нь дэг зөрчихгүй юу? Би зүгээр их хурлын дараагаас асууж байна. Гэхдээ ингээд нэг юм хамаагүй юм ярьдаг ийм байдалтай их хурл цааш явах юм аа. Би асуулт нь хариулж байна. Их хурлын дарааг зөвшөөрвөл би одоо хариулъя. Би зүгээр дэгийнхээ дагуу ярьж. Хурлын цаатай асуулт. За, яг хариулаа явчих. Энэ Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 57-р зүйлийн 3 дээр засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийг өөрчлөх асуудлыг эдийн засгийн бүтэц зүйн хамын байршлыг харгалзан тухайн нутгийн иргэдийн саналыг үндэслэн засгийн газрын өргөн мэдүүлснээр улсын хурал шийдвэрлэнэ гэдэг энэ хэсэг 19-ны 11-р сарын 14-ний өдөр батлсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөлт найруулагдсан. Энэ асуудал. Гэхдээ тодорхой хэлээд байна шүү дээ. Нутаг дэвсгэрийн иргэдийн саналыг үндэслэн засгийн газрын өргөн мэдүүлснээр улсын хурал шийдвэрлэнэ гэдэг байдлаар өмнө нь одоо ч хэлбэл зохицуулт нь тодорхойгүй явж байгаа асуудлыг илүү одоо тодорхой болгож өгсөн гэсэн үг. Үндсэн хуулийн цэд тухайн үед нь тэгээ шийдэл явах байлгүй маргаан үйлсвэл үндсэн хуулийг бий тайлбарлах субъект биш шүү дээ. Үндсэн хууль батлахад та бас байсан шүү дээ. За. За, дараа мэд цахан сайд асуулт нар. А, пүрүүдөр чиг шүү. Асуулт нь зүгээр л шүү. За, пүрүүдөр чиг шүү. Пүрүүдөр чиг шүү.
За хурдурч шинэ асуулт төрөлтэй. Мэн цагаан сайд асуулт төрөлтэй. Махсууны үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх чиглэлээр анхаараач гэж засгийн газрын эрх оны 4 жилийн хөтөлбөрийн төсөлд энэ асуудал маань цугаа явж байгаа. За мөн одоо засгийн газрын бүтэц бүрэлдэхүүн батлагдахад жижиг дунд үйлдвэрлэлийн агентлах одоо болсон. За энэ ажил маань сая өнгөрсөн засгийн газрын хурлаанаар агентлах бид байгуулсан байгаа. Тэгэхээр энэ хөдөөж хүн гаралтай бүтээгдэхүүнийг дэмжих энэ чиглэлдээ бол одоо бид нар бие даасан агентлагтай болж энэ бодлогын төвчөнд авч хэрэгжүүлэх боломжтой болно. Махны эксперт. Энэ цагаан сайд би орлоготой холбоотой асуулт учраас за балын махны үн гэдэг өнөөдөр бид нэр өнгөрсөн жил жишээ нь бид нэр төв сүрэн газрын хэрэглээндээ бол 11 мянган тонн мах үлдсэн юм билээ. Тэгэхээр энэ жил одоо ковид нөхцөл байдлаас болоод эхний 6 сар бол одоо экспорт хийгдээгүй одоо дүн гэж хэлж байна. Тэгэхээр бид нар нөгөө талд дотоодын энэ төв сүрэн газрынхаа хэрэглээг нэмэгдүүлээд энэ жилийн нөөцтэй 20 мянган тонн мах авъя гэсэн юм төлөвлөгөө гаргаад нийслэлтэй энэ асуудлыг яриад баяжж байгаа банкуд дээр энэ асуудал ба судлагтай явчихна. За ер нь бол энэ онд багтгаад олгогдсон кодын хэмжинд гаргана. За эрхчлөөс бид нэр энэ ирүүл ах болон хориод зэрийн асуудал дээр нэлээд импортлогч орнуудтайгаа ярилц харилцсан өөрчлөлт хийж энэ асуудлыг нэмэгдүүлэхгүй болохгүй юм байлээ. Одоо бол махны зах зээл бол ерөнхийдөө гадны хөрөнгө оруулалттай буюу компаниуд ерөнхийд нь өдөртөө явж байгаа. За нөгөө талд мах экспортлогч компаниуд маань бүгдээрээ гайлын татрын үнэн нь бол одоо нэг маш бага байгаа шүү дээ. Харахад дотооддоо зарагч байгаа махныхаа үнээс юм даа. Тэр энэ дэр татрын асуудал, бүртгэлийн асуудал гэл хаанаа шийдэх асуудлууд байгаа. Зөвхөн мах экспортлогчдгоо дэмжиж чинь гадна бидний мах экспортлогчдоос авах татрын асуудлаа тодорхойлох хэрэгтэй юм биш. Ингэж бид нар энэ махны экспорт гэдэг зүйл дээр цогцоор нарахгүй болохгүй гэсэн ийм бодолтой.